Мөрөн сүмийн ерөнхий боловсролын сургуулийн дотуур байр нь Эрдэнэт төрийн өмчийн үйлдвэрийн газрын нийгмийн хариуцлагын хүрээнд хэрэгжүүлсэн 3 дугаар ээлжинд хамрагдаж орчин үеийн ариун цэврийн байгууламжтай болсон. Баатар Шүтээ уул хариуцлагатай хувьцаат компани нь ариун цэврийн байгууламжийг ажлыг гүйцэтгэж 2024 онд хүлээлгэж өгсөн. Ариун цэврийн байгууламж нь ашиглалтанд орсноор бид гадна нүхэн жорлон харж хүүхдүүдийн эрүүл аюулгүй тох тухтай орчин бүрдсэн. Мөн цэвэр усаар гар угаах, угаалга цэвэрлэгээ хийх, бохир дотно зайлуулах сумын төвлөрсөн системд холбогдсоноороо давуу талтай. Түүнээс гадна ариун цэврийн байгууламж нь гадна аюулгүй эрүүл ахуйн стандартад нийцсэн.